Сайн байцгаана уу? За ногоон коммент нэвтрүүлгийнхаа удаах дугаараар уулзж байгаадаа баяртай байна. За өнөөдөр бид нэр түрүүний нэвтрүүлгээр хэлсэнчлэн ногоон санхүүжилтийн тухай, ногоон зээлийн тухай та бүхэндээ танилцуулах гэж байна. Тэгэхээр жорлонгоо өөрчлөлт гэдэг төслийг анх одоо 3 жилийн өмнө ихэлснээс хойш бид нар юу харж байгаа вэ гэхээр хүн болгон жорлонгоо өөрчлөлийг хүсэж гэнэ гэдгийг бол харж байгаа. Тэгэд Монгол улсын хэмжээнд 600 мянган жорлоо өөрчлөгдөх хэрэгтэй. Гэтэл 600 мянгуула одоо өнөөдөр жорлонгоо өөрчлөлтийг төлөх мөнгө байхгүй байгаа. Тэгэхээр зэрэг энэ одоо санхүүжилтийн их үүсвэрийг яаж олдсон бэ? Энэ олон мянган хүн жорлонгоо өөрчлөлийг гэхэд ямар мөнгөөр жорлонгоо өөрчлөх юм бэ? Зээлийн хэн өгөх юм бэ? Зээлийг нь хүүний алдагдал дээр нь одоо яаж туслах юм бэ гэдэг энэ одоо асуудлууд бол бидний одоо 3 жилийн турш бидний толгойн өвчин байсаар ирсэн. Тэгээ энэ 3 жилийн дотор бол бид нар хүүгүү, барьцаагүй, лизинг гаргаж жорлон өөрчлөх ажлыг зохион байгуулж үзсэн. Гэвч нэг төрлийн бус байгууллага, нэг хоршоо 400 айлын жорлонд одоо лизинг гаргаж чадж байгаа боловч 600 мянган айлд бол үнэхээр яагаад ч чадахгүй. Тэгэхээр энэ бол нэг хүний, нэг байгууллагын, нэг одоо хоршооны хийдэг ажил биш. Олуулаа нийлж хийдэг ажил юм байна гэдгийг бол бид нар алхам тутамдаа мэдэрч байгаамаа. Тэгэхээр маш их олуулаа өөрчлөлт гаргах шаардлагатай байгаа учраас бид нар өнөөдөр ногоон зээлийн тухай ярихаас өөр аргагүй байна. Энэ олон хүнд одоо өөрчлөлтийг хүртээмжтэй хүргэхийн тулд санхүүгийн их үүсвэрийн тухай бол бид нар судлах зайлшгүй шаардлагатай болоод байна л гэж үзэж байгаа. Түрүүний нэвтрүүлгээр хэлсэн нөгөө хагас пассив хаусын тухай бид нар бас ярилцсан шүү дээ, тийм. Тэгэхээр энэ хагас пассив хаусыг бид нар яагаад ийм өндөр шаардлага стандартаар хийж байгаа юм бэ гэвэл энэний цаана одоо хямд их үүсвэртэй ногоон зээлийг авах ийм олон улсын шаардлага стандартад нийцүүлэх юм хэрэгцээ байгаамаа гэдэг тухай түрүүний нэвтрүүлэгт ярьсан. Тэгэхээр яагаад бид нар тийм хямд хүүтэй зээлийг өгөхийн тулд ийм өндөр стандарт тавьдсан бэ гэдгийг бол өнөөдрийнхөө нэвтрүүлгээр ногоон экспертээс асууж тодруулъя гэж бодож байна. За ногоон комментиг анхааран үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За бид эксперттэй студидтэй урьсан байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За тэгээ манай нэвтрүүлгийн үзэгчдээс болон жорлонгоо өөрчлөлийн нүүр намын групп, за миний шийдэл хуудсуудаар ирдэг маш чухал асуулт бол мэдээж мөнгө, санхүү тийм. Энэ бүх өөрчлөлтийг хийхин тулд бидэнд мөнгө хэрэгтэй байна. Энэ мөнгөний их үүсвэр хаана гэдэг юм бэ? Ногоон санхүүжилт гэж юу яриад байгаа юм бэ гэж асуулт байгаа. Тэгээд энд та үзэгчд маань хариулдаг өчээ. За баярлалаа урьж авчирсанд. За ногоон санхүүжилт гэдэг маань өөрөө дангаараа нэг мод тарих ч юм уу эсвэл нэг ганц ажлыг бол хийхгүй. За ногоон санхүүжилт гэдэг маань бэлтгэн нийлүүлэлт, тэнцээ оролцож байгаа хөдөлмөр, гарч байгаа үр дүн, тэ эцсийн бүтээгдэхүүн гарах шат хүртэлх тэр бүхэл бүтэн процессыг энэ бүгдийг хилээд байгаа. Тэгээ энийг одоо олон улсад энэ концепц маань өөрөө бас төдийлө олон жил болоогүй байна. Ер нь хөгжиж байгаа шатандаа л бас явж байгаа. За тэгвэл ногоон санхүүжилт гэдэг санхүүжилтийг авахын тулд одоо тэр санхүүжилтийг авах гэж байгаа одоо барилгач гэдэг юм уу те ямар нэгэн төсөл дээр эхний шатнаас ахуулаад эцсийн шатаа хүртэл бүх одоо талингаа гаргаж иж тэр санхүүжилтийг авах гэж олгож болох уу? Яг зөв. Яг олон улсад бол тэрийг аль болох ил тод байлгах юм байсан. Яагаад гэвэл эцсийн дүндээ хүмүүс гарч ирж байгаа бүтээгдэхүүнээр л хардаг. Гэтэл тэр бүтээгдэхүүн үйлдвэрлэгдэж байгаа процессыг хүн юугаар мэдэх боломжтой вэ гэвэл эргүүлээ тэр тайлангаа л бүртгэлээр. Тэгэхээр зэрэг ер нь бол бүртгэл тооцоогоо одоо ногоон чиглэлд ногоон гэдэг зүйлээ нотлох чиглэлд болгож иж ногоон санхүүжилтийн мөнгийг олж авч чаддаг, тэр бага хүүтэй мөнгийг олж авч чаддаг аж ахуй нэгж болно гэж ойлгож болох уу? Яг зөв. Тэгэхээр бид нар жорлонгоо өөрчлөлт гэдэг төслийг одоо анх хэрэгжүүлж эхэлж хахад одоо бүх зүйлээ нээлттэй болохын тулд ингээл ап зохиогоол бүтээгээл хүмүүсийг ингээл борлуулагч нарынхаа бүх зүйлийг бүртгээл ингээл аль болохоор тэр жорлонг тадан авахаас ахуулаад хэрэглэхээс ахуулаад тэр өтгөн ялгцыг боловсруулахаас ахуулаад бүх процессыг нээлттэй байлгах гэж бид нар оролдоод байсан л да. Тэгээ одоо яагаад ногоон санхүүжилтийн тухай өнөөдөр бид нар нэвтрүүлгэндээ хөндөж байгаа гэхээр энэ жорлонг яаж авах юм? Мөнгө байхгүй байна. Угаацны системийг яаж сурлуулах юм бидэрт мөнгө байхгүй байна. За та нарын яриад байгаа хагас пассив хаусыг яаж барих юм мөнгө байхгүй байна гэх тэгэхээр зэрэг яг банкны өнөөдрийн өгж байгаа зээлийн хүү асар өндөр болчоод тэр мөнгийг хүмүүс банкнаас авч чадахгүй болчоод энэ ногоон зээлийн тухай сонирхож эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр ногоон зээлэнд одоо тэр ногоон зээлийг тэр иргэдтэй авчирч өгье гэж байгаа банкуд тэр ногоон зээлийн иргэдтэй өгье гэж байгаа банк бас санхүүгийн байгууллагуудад хандаж зөвлөгөө өгөөч гэвэл тэдэрт ямар зөвлөгөө өгөх вэ? За
өнөөдөр та яг зөв хэллээ. Арилжааны банк ч гэдэг юм уу банк усуудын хувьд бол өнөөдөр өөрсдөө олдож байгаа их усүр дээрээсээ үндэслээ зээл гаргадаг. Тэгэхээр яг тэр олдож байгаа их усүр дээрээсээ олгож байгаа зээл маань хүүгийн хувьд бол харьцангуй өндөр байгаад байгаа. За тэгэхээр энэ маань эргүүлээд бидний нэг өсөд байгаа ногоон зээл гэдэг категори руу орохоор хүүгийн дарамт гэдэг одоо юу гэдэг ашигын төвшин гэдэг юм маань нэлээд шахагдаад доошо буураад ороод ирж байгаа. Тэгэхээр энийг шийдэхийн тулд эдгээр банк болон банк ус байгууллагууд маань ямар процесс дээр илүү анхаарах хэрэгтэй вэ гэхээр тэр зээл авах гэж хүсэж байгаа байгууллагуудаа нэгдүгürt маш сайн судлах хэрэгтэй. Тэр бизнесийг өөрсдөө агаас нь яа хүртэл маш сайн ойлгох хэрэгтэй. Нөгөө талдаа олон улсад байгаа тэр санхүүгийн их усүрийг бас олох тал дээр бас нэлээд ажиллах хэрэгтэй харагдаад байна. Олон улсад байгаа санхүүгийн их усүрийг олох одоо их эрхээ авчихсан. Ямар банкуд юм манай Монголд? За одоо ногоон зээлийн эрх авцсан. Тийм. Яг манад өнөөдөр жишээлх юм бол манай Монголын арилжааны банкнуудын хувьд юм худалдаа хөгжлийн банк, хас банк гэдэг банкуд явж байна л да. Одоо араас нь бас банк болон банк ус байгууллагууд авах. За олон улсын байгаа банкнууд бас манад байгаа. Одоо хөгжлийн банкнууд гэж ярьдаг. ADB ч гэдэг юм уу. Бас ийм байгууллагууд бас байгаа. Одоо яг зүгээр жирийн иргэдийн ойлголт бол ногоон зээл гэдгийг бол ерөөсөө асар бага хүүтэй зээл гэж ойлгоод байгаа шүү дээ. Зөв биз дээ, тийм. Зөв. Тэгэхээр тэр асар бага хүүтэй зээлийг яах гэж өгж байгаа юм бэ гэдэг асуултыг хариулах хэрэгтэй юм л да. Дэлхий дээр нэг имийг олон улсын түвшинд ойлгогдсон байгаа. Энэ юу вэ гэхээр манай гариг маань өөрөө ганцхан. Энэ гариг дээр байгаа усны хэмжээ бол өөрөө өөрчлөгдөхгүй нэг л хэмжээтэй. Тэгэхээр энэ байгаа нөөцийг бид нар хэрвээ буруу ашиглах юм бол өнөөдөр зөвхөн Монголын ус дуусаад Монголын агаар бохирдоод дуусах асуудал бол биш юм байна. За тэгэхээр энэ хөгжингүү байгаа орнууд маань бид нар хөгжихийн тулд байгаль экологтой маш их хор учруулсан юм байна. За тэгэхээр энийг эргүүлээд энэ дээр хохирол авж байгаа улсууд юу вэ? Нэгт хоёрт нь энийг буцаагаад бид нар өрчлөн сэргийлэх бас ямар боломж байна? Тэрийг нь хараад бид нар ер нь ийш их усүр хуваарлах ёстой юм байна гэд ийш их усүр хуваарлж байгаа. Яг энэ ажил явагдаад байгаа. Тэгэхээр тэр их усүрийг яг тэр байгаль дэлхийгээ аврах тэр байгууламжтанд л зарцуул гэдгийг шахалдаг төгөл үзүүлж байгаа гэж ойлгож болох юм байна тий. Тийм. Тэгэхээр одоо тэрний шалгуур нь юу болох вэ? За одоо жишээлх юм бол ингэж байгаа. Манай улсад одоо эрчим хүчний төслүүд үр шимийн бол хүртсэн харагддгийг яг одоогийн байгаа байдлаар. Жишээлх юм бол сэргээгдэх эрчим хүчээр 1 кВт цахилгаан үйлдвэрлэх, нүүрсний цахилгаан станцаар 1 кВт цахилгаан үйлдвэрлэх хоёрын хооронд байгальд учруулах буюу тэр нөлөөллийг хэмжээд за энэ нөлөөлөл бол сэргээгдэх эрчим хүч нь бол харьцангуй бага юм байна гэж тооцоод тэгээд тэрийг нь урамшуулад одоо жишээлх юм бол Японоос зээлийн механизм, санхүүжилтийн механизмыг ингээд дэмжиж явж байгаа тийм төслүүд бол маш их байгаа. За банкуд ингээд ногоон санхүүжилтийн их усүртэй болцлоо гэж ярьж байна. Тийм жишээлбэл хаан банк их усүртэй юу? За яг одоогор бол албан ёсоор бол тэр мэдээ бол гараагүй байгаа. Тэгвэл хас банк, худалдаа хөгжлийн банк бол их усүртэй юм байна тий. За жишээл их усүртэй банкнууд одоо ил тод бай гэвэл одоо тий одоо ийм шаардлагатай бүтээгдэхүүн дээр бид нар ногоон санхүүжилт өгч байна гэдгээ ил тод зарлах хэрэгтэй болно да тий. Тэгээд тэрэн дээр одоо жишээлбэл олон нийтэд зарладаг тийм ямар вебсайтууд байдгийг тэр мэдээллийг ханаас олж авдیں۔ За нэг юм бас би нэг тодруулж хэлэхгүй бол манай Монголын арилжааны банкнууд бол ногоон зээл бол гаргадаг. Гэхдээ гаргахтаа ихэвчлэн өөрийнхөө их усүрээс гаргадаг. Тэгэхээр энэ маань өөрөө эргүүлээд банкны ашигт ажиллагаанд нөлөөлдөг учраас банкны ашигт ажиллагаа гэхлээр эргүүлээд хадгаламж эзэмшигчд болон нөгөө хувьцаа эзэмшигчдийн ашигын тухай бол яригдана л да. Төрөүний дурдсан тэр олон улсын ногоон зээлийн сангаас одоо тэр итгэмжлээ авсан хоёр банк маань гаднаас хямд их усүртэй мөнгө олж ирэх боломжтой болсон л гэсэн гол шалгуур юм. Зөвхөн л тэр хоёр хүсвэл хичээвэл сайн бүтээгдэхүүн дээр мөнгө татах эрхээ авцсан гэсэн үг юм байна шүү дээ тийм үү? Банк хүүтэй зээлийг татаж авах эрхээ авцсан гэсэн үг юм байна. Бусад банкуд энэ эрхээ авахд хэрэг удаан хугацаа шаардлагатай болох уу? Дэлхийд дээр хүчээ авцсан байгаа хамгийн том байгууллага нь тэр ногоон сан гэд байгаа. Ногоон зээлийн сан. Энэ бол одоо Нүүбийн дэргэд байгуулагдсан юм том сан байгаа. За ийшээ одоо Нүүбийн гишүүн орнууд нь бол өөрсдийнхээ тодорхой хэмжээний их усүрийг байршуулаад за тэр их усүр нь манайх шиг ийм одоо түрүүн авсан итгэмжлээ авсан ийм институцууд их усүр байршуулж өгж байгаа. Тийм процесс явагдаж байгаа. Тэгэхээр эргүүлээд тэр
банк босч бай, тэр санхүүгийн институцүүд маань тэрнийхээ шалгуурыг хангахын тулд өөрсдөө дотроо маш их гэрийн даалгавар хийх хэрэгтэй. Тэгээд тэр бичиг цаас, өөрсдийнхээ процедур, ногоон гэдгийг яаж нотлохын, эргүүлээд ногоон зээл олгохын тулд эдгээр олж чадахгүй, эргүүлээд өөрсдийнх нь тэр журам, тэр дүрмэнд нь энэ яаж тусгагдж байгаа, тэрэн дээр нэлээх ажиллах тийм ажлууд харагдаж байна. Тэгэхээр одоо жишээл Монголд яг банкны дундаж бодлогын хүү, тийм нөлөөлөх үү? Бодлогын хүү чинь одоо бараг 9.5 байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр нөгөө тэр хямд их үүсвэр чинь 2-3% хувьтай байгаа. Тэгэхээр тэрийг нөлөөлөхгүйгээр одоо үйлчлэнэ л гэсэн үг юм ба шүү дээ, тийм. Логикийн хувьд бол тийм. Нэг асуудал нь юу гэхээр тэр хямд их үүсвэр дээр яг банк бол өөрөө нэгэнтээ үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг утгаараа, өөрийнхөө дэд бүтцийг ашиглаж байгаа гэдэг утгаараа тодорхой хэмжээний шимтгэл бол нэмэгдэх байх. Бусдаар бол тэр бол бидний хувьд бол маш том боломж гэсэн үг. За тэгвэл ногоон зээлийн их үүсвэрийг олон улсаас татаж чадаагүй, одоохондоо итгэмжлээ аваагүй ч гэсэн банкуд хүсвэл нөгөө өөрсдийнхээ ашгаас бууруулад өөрсдийнхээ их үүсвэрээр ногоон зээл гаргаж болно гэж түрүүн та ярьсан тий. Тэгэхээр тэрний нэг жишээ бол одоо манай Жорлонгоо өөрчлөлт багтаа хамтран ажиллаж байгаа Капитрон банк байгаа юм л да. Капитрон банк бол одоо яг манад зориулаад биш л те иргэдэд зориулаад гэр хорооллын иргэдэд зориулаад яг илүү ногоон шийдэлтэй байшин санхүүжүүлээ, ногоон шийдэлтэй жорлон санхүүжүүлээ гэдэг ингээд зээлүүд гаргаж үзчихсэн. Тэгэхээр зэрэг энэ гарах зээлийн хэмжээ юугаар хязгаарлагдах вэ? Тэр зэрэг хэмжээтэй зээл энэ банкуд тэгж өөрийнхөө ашгаас татгалзаад гаргаж чадах бол одоо хүчин чадал нь ямар хөө гэдэг юм манай банкуудын. За та бас их сонирхолтой асуулт асуулаа. Энэ арилжааны банкнуудын хувьд гэвэл зээл гаргах одоо дээд хэмжээ гэж тодорхой журам хуулиараа бол тогтоогдсон байдаг. Энэ яагаад гэвэл эргүүлээд бид нар нөгөө арилжааны банк гэхэлэр арилжааны банкыг зөвхөн эзэдээр нь хараад байдаг. Гэвч арилжааны банк гэдэг маань зөвхөн эзэд биш ээ. Эзэдийн маань юу явж байгаа гэхэлэр тэр институцид итгэж явж байгаа харилцах болон хадгаламж эзэмшигчд гэж маш том улсууд байж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийг эргүүлээд ямар нэгэн байдлаар нөгөө эрсдэлд бас оруулж болохгүй. За тэгэхээр тооцоогоо хийхдээ одоо түрүүн хэлсэн их усүр татаад тэрийг одоо өөрсдийнхөө үйл ажиллагааны болон эрсдлийн янз бүрийн хувиа нэмж байгаа зээл гаргаж байгаа. Тэгээ зээл гаргахдаа өөрсдийн тодорхой хэмжээний өөрийн хөрөнгө болон активтайгаа харьцуулж байгаа юм тодорхой хэмжээний шалгуурууд байгаа одоо хэмжээний. Тэгээ тэрэндээ л таарах. Активынхаа тодорхой хувиас хэтрүүлж болохгүй гэсэн хязгаарлалт байгаа юм байна тий. Тэг нэг зээлдэгчэд өөрийн хөрөнгийн 20% хүртэл гэдэг баха. Тэгэхээр одоо та бүхэн ингээ харах юм бол одоо нөгөө банкуудыг хэмждэг хэмжүүр нь бол активийн хэмжүүр байгаа. За тэгэхээр активаас нь дээрээс нь ингээ доошоо харах юм бол актив маань өөрөө активийнх нь 11 нь өөрийн хөрөнгө байгаа. Тэгэхээр тэндээс ингээ хөөхлөөр эргүүлээд нэг зээлдэгчд гаргах боломжтой зээлийн дээд хэмжээл гараад ирнэ. Айлууд бол маш их хэмжээний зээлтэй байгаа. Ялангуяа бидний одоо жорлонгоо өөрчлөөсэй гэж хүсэж байгаа гэр хорооллын айлуудын зээлийн хэмжээ бол нэг айлд ногдож байгаа. Зээлийн хэмжээ бас хэрэглээний зээл их байгаа. Цалингийн зээл, тэтгэврийн зээл тий янз бүрийн хэрэглээний зээлүүдтэй. Ийм давхар зээлүүдтэй айлууд ногоон зээл авах боломж байд юм уу? За энэ бас их сонирхолтой асуулт байна. Миний бодлоор бол энэ эргүүлээд арилжааны банкч бай, банк бусч бай зээл гаргахтаа бол юуг тооцдог гэхээр өрхийн орлого гэдэг юм дээрээс тооцож явж байдаг. Өрхийн орлогын бүгдийг аваад бүгдэнд нь харуулга зээл өгнө гэж бол хизээч байхгүй. Яагаад гэхээр тэр амжиргааны төвшөнд нь тодорхой хэмжээний мөнгө заавал үлдээх ёстой. За одоо жишээлбэл ипотекийн зээл гэхэд өрхийн орлогын одоо тодорхой хувь. За хэрэглээний зээл гэхэд цалингаас нь одоо төдөн хувь ч гэдэг юм ингэж заавал нэг тооцож явж идэг. За тэгэхээр бидний одоо яг өнөөдөр зорж байгаа сегментэд маань тэр зээлжих боломж байгаа юу гэвэл тодорхой хэмжээнд бол байгаа. Гэхдээ энэ дээр бол бас нэлээд нарийн тооцоо судалгаа хийж бас ажиллах хэрэгтэй. Одоо яг бид нар жорлонгоо өөрчлөлтийн төслийн хүрээнд одоо жишээлбэл Биоланы Simpled гэж жорлонг хүүгүү барьцаагүй зээлээр бас олгож үзсэн л дээ 2020 гэсэн нөхцлөөр. За тэгэхэд бол эргэн төлөлт бол ингээд 100% байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр бичил одоо зээлдэгчд маань айгүй юм хариуцлагатай бас зээлдэгчд байдсан болов уу гэж. Гэтэл том банкн дээр болохоор ийм хариуцлагагүй зээлдэгчд нь дандаа том мөнгөнд үнэтэй байгаад идэг шүү дээ. Тэр нэр нь ямар учиртай гэдэг юм бол ногоон зээлэн дээр одоо энийг одоо тооцох уу жишээлбэл. Зээлийн төлөлт сайн байгаа одоо барьцаагүй ч гэдэм үү тийм зээлдэгч байлаа гэж бодъё л доо. Тэгэх юм бол тэр хүн маань төлөлт нь хэрвээ сайн байх юм бол түүх үсгэж явж идэг. Тэгэхээр эргүүлээд харилцаа гэдэг бол өөрөө дандаа өнгөрсөн дээр суурилж
одоогоо өнөөдрөөрөө эргүүлж нөгөө нэг харж ирээдүгөө жигнэх гэж оролддог ийм л харилцаа. Тэгэхээр тэндээсээ ингээ хараад үзэх юм бол тэр бол их боломжтой гэж харагдаж байгаа. Яг жорлогын өөрчлөлтийн төслийг эхлүүлж яхад иргэдийн зүгээс за бид нар за жорлогоо өөрчлөё. Энэ одоо хөрсийг бол бохирдуулж, агаар орчныг бохирдуулж, эрүүл мэндэд хор хөндөд өвчрүүлж гэдгийг мэдээд идэг. За тэгээд авъя гэд банкн дээр очихлоор нөгөө банк нь яг энэ жорлонгийн чинь ногоон гэдгийг бид нар яаж мэдэх юм? Хөрсийг бохирдуулахгүй гэдгийг яаж мэдэх юм? Тэгээд тийм одоо нөгөө хэмжүүрүүд ерөөсөө Монголд байдгүй юм билээ л дээ. Ер нь ийм хэмжилтийн түүхүүд заавал үүсчээж тэр их үүсвэр бий болох хэрэгтэй гэж ойлгоод байгаа зөв. Тийм. Хоёр этгээдийн хооронд харилцаа өгдөж шít хоёр субъектийн хооронд. Энэ тэгэхээр гурав дахь хүн буюу сонирхлын зөрчилгүй хүн орж ирж ийж энэ үнэхэрийн тодорхой хэмжигдэхүүнээр энэ үнэхэрийн саарл ус юм байна. Энэ үнэхэрийн одоо мод услахад хэрэгжилж болох юм байна. За энэ жорлонгоос гарч байгаа энэ ялгцс маань өөрөө эргүүлээд бордоо болж байгаа юм байна. Яг энэ эргүүлээд энийг хэрэгжилж болох юм байна гэдэг имийг л бид нар гол нөгөө хэмжээд үр дүнгээ маш тодорхой гаргах л үүрэгтэй. Тэр ногоон аудитууд одоо хаагур байна. Одоо тэр хөндлөнгийн аудитууд. За яг өнөөдөр бол манай Монголд яг тийм мэрэгшсэн ногоон аудит бол дөнгөж хөгжиж эхэлж байна. Гэхдээ нэг гол зовлон юу байдаг гэвэл одоо жишээлх юм бол манай Монголын тэр аудитын байгууллагыг би гаднаас их усүр татах гад явлаа гэж бодоход тэрийг бол хүлээн зөвшөөрөхгүй байх эрсдэл маш их байдаг. За тэр нь манайхыг сайн муу гэж байгаадаа биш зүгээр стандартын хувьд яг тэр олон улсын ойлгох тэр стандарт тэр нь очоогүй байх жишээ нэ. Тийм л асуудал байна. Бүтээгдэхүүн маань очоогүй, үйлдвэрлэлийн процессууд маань очоогүй, бүртгэл хөтлөлт маань очоогүй, бүртгэлийн маань хөндлөнгийн аудитор баталгаажсан тоо статистик нь очоогүй. Ингээд түүх үүсээгүйгээс болоод ингээд ногоон зээл авахд хүндрэл учрна гэж ойлгож болох уу? Цагцаар. Тэгэхээр зэрэг бид нар түүх үүсгэх нь маш чухал юм байна шүү дээ, тийм ээ. Тэр түүх үүсгэхэд бид нар хэдэн сарын түүхийг нийлж үүсгэсэн байх хэвээр. За хүн үнэмшилтэй байлгахын тулд тийм энэ одоо жишээлх юм бол ипотекийн зээлэн дээр бол жишээлх юм бол би одоо өөрөө мэдж байгаа жишээн дээр ярихад жишээлх юм бол зээлийг одоо тогтворчлаа гэж үзэх процесс маань өөрөө 6 сарын хугацаанд бол хардаг. За 6 сарын хугацаанд хүн ингээд хэвийн төлөлтөд явж байгаа бол энэ бол ерөнхийдөө цаашаа төлөх болцоотой юм байна гэж хардаг. Тэгэхээр ерөнхий баримжаа бол бид нэг 6 сараас нэг жилийн хооронд байхад ер нь бол тэнчнээс ер нь бүх юм ингээ харагдчих болов гэж үзэж байна. За манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж ногоон экспертийн зөвлөгөө өгсөнд их баярлалаа. За нэвтрүүлэгтээ эргэн оръё. За ногоон эксперт Монсор маань бас нэлээд сонирхолтой олон зүйлийг биднэрт тайлбарлалаа. Тэгэхээр бид нар бүгдээрээ нэг тийм олон улсын стандартад нийцсэн хэмжигдэхүйц түүхтэй ийм болчих юм бол том хэмжээний одоо зээлийн их үүсвэрийг авах боломж нь бол бас манай хоёрч банкн дээр байгаа юм байна гэж харагдлаа. Тийм учраас ер нь хариуцлагатай хүнд мөнгө олддог юм байна. Хариуцлагатай улс руу мөнгө ирдэг юм байна. Хариуцлагатай аж ахуйн нэгжид дараагийн ажил нь олддог юм байна. Ийм учраас хэдүүлээ хариуцлагатай гэдэг чагсаалтанд орохын тулд одоо дистратагаар системтэйгээр бүртгэл хөтөл системтэйгээр хянан баталгаажуулж системтэйгээр тэр одоо шалгуурыг хангацгаая. За ингээд нэвтрүүлгийн манай анхаарал үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай. За баяртай.